Төлөвлөдөг. 2018 онд Дорнод төгс сургуулийн бага ангийн багш мэргэжлээр төгссөн. Ажлынхаа гаранг Дорнод аймгийн Ердэнэ сумын ерөнхий боловсролын 8 дугаар сургуулиас эхэлж 7 дахь жилдээ ажиллаж байна. Багш Гантуян бага ангийн багшийг дэмжих төсөл 2024 оны уралдааны бүтээлч ажлын хүрээнд өөрийн санаачилгаар сургуулийн хүрээнд хөгжлийн онцлогтой хүүхдийн хөгжилд хамтдаа энийг зохион байгуулж бага сургуулийн 205 тод танхимд хөгжлийн онцлогтой сурагчдад зориулсан танхимыг байгуулсан. Мөн сургуулийнхаа дэмжлэгийн багийн гишүүнээр 3 дахь жилдээ ажиллаж байна. Бага ангийн сурагчдыг номтой нөхөрлүүлэх зорилгоор бага сургуулийн нэг давхарт сурагчдад чөлөөт цагаараа ном унших боломжтой орчин бүрдүүлсэн. Хичээлийн жил багасаа ангийн сурагчдыг хугацаанд нь уншиж бичиж сурах зарчмыг дэвшүүлэн ажиллаж байгаа бөгөөд сурагчдын өөрийгөө илэрхийлэх болон шинэчлэн судлах тал бүрийн авьяасыг хөгжүүлэхэд анхааран ажиллаж байна. Зайн сургалтын үед болон хичээл сургалтандаа хосолсон сургалтын арга зүйг тогтмол ашиглахаас гадна цахим орчинд бие даан суралцаж, хичээл сургалтын үед ашиглах цахим платформуд дээр ажиллах дасгал даалгавар гарын авлагуудыг боловсруулан ашигладаг. Оюуны хөгжил IQ сургалтыг 2019 оноос хойш тогтмол хичээллүүлж байгаа бөгөөд энэ хичээлийн жилд ангийн сурагчдын 57%-ийг хамруулж тэдний сэтгэн бодох чадварыг нэмэгдүүлж байна. Ангийн сурагчдын 75% нь өөрийгөө хөгжүүлэх дугуйлан секцэд хамрагддаг. Сурагчдаа аймаг болон сургуулиар зохион байгуулдаг үйл ажиллагаанд тогтмол амжилттай бэлтгэн оролцуулдаг. Анги хамт олноороо сайн үйлсийн аянд идэвх санаачилгатай хамрагддаг. 2023 оноос хойш Дэлхийн зүйн олон улсын байгууллагын сайн дурын чиглүүлэгч багшаар ажиллаж, оролцоод хөгжье хүүхдийн хөгжил оролцооны клубыг бага ангийн 25 сурагчийг хамруулан хичээллүүлж байна. 2022 оноос хойш бага сургуулийн хосолсон сургалттай танхимын үйл ажиллагааг хариуцаж, багш нарт мэдээлэл технологийн дэмжлэг туслалцааг үзүүлэн ажиллахаас гадна мэдлэг цэгээмэнд хичээл байршуулах, Кахут платформ дээр дасгал даалгавар боловсруулах сургалтыг сургуулийн бага ангийн заах аргын нэгдлийн багш нарт түгээн дэлгэрүүлсэн. Тэргүүлэх багшийн мандалын үйл ажиллагаанд оролцож 1-ээс 5 дахь жилдээ ажиллаж буй багш нарт болон 1-р ангийн багш нарт цахим аялал интерактив хичээлийг таниулах, хэрэглээ болгох сургалтыг зохион байгуулсан. Туршлага судлах хамтын ажиллагааны хүрээнд Kahoot платформыг хичээл сургалтын үйл ажиллагаанд ашиглан үзүүлэх хичээлийг заан 3 дугаар бүсийн менежерүүд болон бага ангийн багш нарт түгээн дэлгэрүүлсэн. Ажлын байрандаа өөрийгөө тасралтгүй хөгжүүлж, мэдлэг цэгийн нийт 7 цагийн хичээлийг боловсруулан илгээсэн. Улсын хэмжээнд багшийн мэргэжил дээшлүүлэх институтаас зохион байгуулдаг онол практикийн 8 дугаар бага хуралд өгөгдөлтэй ажиллах ба асуудал шийдвэрлэх хичээлийн үр дүн 1-р шатанд тэнцэж 2-дугаар шатанд илтгэлээ багаараа хэлэлцүүлсэн. Аймгийн боловсролын газраас зохион байгуулдаг нэгж хичээлийн хөтөлбөрийн уралдаанд багаараа дэд байр эзэлсэн. 2024 оны сургуулийн манлайлагч мэргэжлийн хөгжлийн бүлгээр шалгарсан. Дорнод аймгийн боловсролын газрын монгол хэл хичээлийн даалгаврын сан номонд үнэлгээний дэлгэрэнгүй блюпринт боловсруулан оруулсан. Жил бүр сурган хүмүүжүүлэх илтгэлийн уралдаанд амжилттай оролцдог. Даасан ангийн сурагчдын эцэг эх асран хамгаалагчдыг хичээл сургалтын олон талт үйл ажиллагаанд тогтмол татан оролцуулж хамтын ажиллагаатай ажилладаг. Цаашид сургуулийн.